Харилцаа холбооны зохицуулах газраас гаргасан зөвхөн агаарын долгион ашиглан сонгуулийн үйл явдлын талаар орон даяар зацна гэсэн шийдвэр нь хэвлэл мэдээллийн хэрэгслийн олон нийтэд мэдээлэл хүргэх эрхийг зөрчиж байгаа юм а. Иймд Монголын совг төлөөлөлтийн нэгдсэн холбоо энэ шийдвэрийг эсэргүүцэж байгаагаа өнөөдөр илэрхийллээ. Үнэхээр сонгуульд оролцож буй нам эвсэл би дагчийн талаар мэдээлэл авах сонголтыг үзэгчд өөрсдөө шийдэх ёстой байдаг. Гэтэл хэвлэл мэдээллийн байгууллагын хоёр байдлаар ялгаж үзэн үзэгчдийн эрх ашигыг хүндсэн журам гаргаж байгаа нь дэндүү шударга бүсдүүл болж байгаа юм а. За энэ өдрийн минь төргээ. А өчигдөр харилцаалын зохицуулах хорооноос ингээд телевиз, радио ба сонгууль гэсэн тийм сургалт явуулсан байгаа. Тэрэн дээр бол одоо бидний ерөөсөө дуудаагүй совгуудыг Монголын совг телевизийн нэгдсэн холбоо бол нийтдээ 14 совг одоо нэгдсэн тийм холбоо байдаг. Тэгээ бидний хинэн ч хилээгүйгээр энэ үйл ажиллагаа зохион байгуулсан байгаа. Хинэн ч хилээгүйгээр энэ үйл ажиллагаа зохион байгуулсан байна. Тэгээ тэрэн дээр бол одоо энэ олон нийт радио телевизийн сурчлагаа нэвтрүүлэгч орон дээр бол эхлээд ингэж байгаа. Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 35-11-р хэсэг заасан радио телевиз харилцаа холбооны зохицуулах хороноос олгосон телевиз радиог өргөн нэвтрүүлгийн үйлчлэгээ эрхлэх тусгай зөвшөөрөлтөй телевиз радио хамаарна энд энэ сонгуулийн энэ юу. А манайх совг телевизүүд бол энд орж байгаа тий. Ягаад гэвэл телевиз радиог өргөн нэвтрүүлгийн үйлчлэгээ эрхлэх тусгай зөвшөөрөлтөй телевиз радиод хамаарна гэж А гисэн мөртлөө бид нэрийг ерөөсөө тэр сонгууль ба телевиз радио гэсэн семинарт бол дуудаж уулзаагүй санал бодол сонсоогүй бол их гайхаж байгаа маа. Тэгээ энэ сонгуулийн тухай хууль бол одоо энэ 12 оны 1 сарын 1-ээс мөрдөж эхэлсэн. Түүн дээр бид ингээд гарангуут нь одоо харж ирсэн л да хуулийн А үүн дээр бол нэг юм байгаа. 35.12 гэдэг зүйл ангин дээр Монголын үндэсний олон нийтийн радио телевизээс бусад радио телевиз нь нэгээс илүү сувгтай бол сурчлагын нэвтрүүлгийг зөвхөн агаарын долгион ашигладаг үндсэн сувгаар нэвтрүүлнэ л гэсэн зүйл заалт байгаа юм. Хууль нь гарахтаа ингэж гарсан ба. А энэ дээр бол бид нэр олон хуульч олон хүмүүсээс асууж байгаа. За энэ яг юу гэсэн үг вэ? Энэ жоохон битүү утгатай юм байна. Юу гэсэн үг вэ гэхэд За энэ Монголын үндэсний агаарын төлөвөөр ашигладаг одоо жишээ нь 4-5 телевиз байгаа шүү дээ. 2 дугаар сувгтай. А бусдаар нь засахгүй гэсэн л үг байна гэд хин ч харсан тэгж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр за энийг бол дэмжиж байгаа. Ягаад гэвэл мэдээж нэг телевиз 2 цагаас илүүгээр нэвтрүүлэн тэ. А 2 сувгтай болвол тэр чинь 4 болоод бас тэгш бас байдал бий болох юм байна. Тийм болохоор энийг дэмжиж гинэ гэд Тэгээ чимээгөө бид нар бол за яг энэ олон хүнээс асуусан бол 100% бүгд тэгж хэлсэн болохоор тайвширсан байла. Гэтэл ингээ нэмэлт журам гаргаад 35.13 дээр болохоор ингэж байгаа юм л та. А сонгуулийн ерөнхий хороо болон харилцаа холбооны зохицуулах хороо энэ хуулийн 35.12 заасан радио телевизээр сонгуулийн сурчлагыг нэвтрүүлэх журмыг хамтран баталж түүний хэрэгжилтэнд хяналт тавина гэж. А тэр журам нь ингээд өчтөр гараад А энэ дээр бол ерөөсө 2-3 гэсэн заалтаар шууд бид нэгээд одоо өгөөсгч байгаа юм тий. Сонгуулийн сурчлагын нэвтрүүлгийг зөвхөн агаарын долгион ашигладаг телевиз радиогоор нэвтрүүлнэ гэдэг. Ингээд нэг иймэрхүү байдал бий болчоод бид за энийг бас ингэж зүгээр хараад сууж болохгүй. Энэ бол одоо тэгш бус байдал айгүй гарч ийн гэсэн үндэстэй байгаа. Одоо наанзчил энэ богинохон хугацаанд хүмүүс Одоо сонгуул нэр төвч байгаа хүмүүс бол өөрсдөө таниулах үнэндээ боломж байхгүй болсон. Ягаад гэвэл энэ бусад телевиз агаарын төлөвөөр ашигладаг телевизүүд бол ихэнх цаг нь дууссан байгаа. Мэдээж 20 хоногт. Тийм болохоор энэ дээр бол бид нэр хатуу байр сууриа илэрхийлж одоо өнөөдөр холбогдох газруудад бичиг өгнө гэж бодож байгаа. Тэгж энд та бүхнийг цуглуулсан байгаа. Харилцаа холбооны зохицуулах газраас гаргасан энэхүү журам нь кабелийн телевизүүдийн эрхийг бон, зах зээлийн хуулиар зохицуулагдж байгаа ажил засгийн газараас хөндлөнгөөс оролцож байгаа бүдүүлэг зүйл болсон юм а. Үүнээс гадна хэрэглэл мэдээллийн салбарт аль нэг асуудлыг монополь ясгүйгээр шударга өсөлтөөр шийдэх ёстой байдаг. Гэтэл үүнийг харгалзан үзэлгүйгээр шийдвэр гаргаж байгаад Монголын кабелийн телевизүүдийн удирдлага болон төлөөлөлүүд ихээхэн бохирдлттай байгаа юм а. Энэ шийдвэр нь үнэхээр сонгуулийн хуулиас авсан журам болсон хэмээн кабелийн телевизүүдийн удирдлагууд үзэж байна.
Харилцан холбооны зохицуулах газар сонгуулийн ерөнхий хоёр сонгуулийн ерөнхий хороо хамтраад сонгуулийн Монгол улсын одоо энэ их хурлын сонгуулийн сурталчилгаа болон орон нутгийн сонгуулийн сурталчилгааг зөвхөн агарын төлөвлөгөө ашигладаг телевизүүдээр цацна гэсэн. А энэ нь бол одоо кабелийн сувгаар зацагддаг бидний 14 телевиз ирэх ашгийг шууд хөндчихө. Жишээлбэл ижил төстэй бизнес эрхэлдэг байгууллагуудын аль нэгэнд нь давуу эрх олгож болохгүй гэсэн Монгол улсын монополийн тухай хууль. А дээрэс нь саяхан батлагдсан Монгол улсын хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хуулийн 52, 53, 54-д байгаа. 54-ыг би та бүхэнд буруншаад өгчээ. Төрийн байгууллага албан тушаалтан мэдээллийг түгээхийн өмнө хэвлэл мэдээллийн байгууллагад хяналт шалгалт хийх, агуулгыг цагдан хянах, мэдээлэл түгээхэд саад учруулах, мэдээлэл түгээсэнтэй холбогдуулан хэвлэл мэдээллийн байгууллагын үйл ажиллагаанд саад учруулах, зогсоох, аливаа хэлбэрээр хэвлэл мэдээллийн байгууллагын үйл ажиллагаанд хөндлөнгөөс оролцох нөлөөлөхийг хориглоно гэдэг. Тэгэхээр харилцан холбооны зохицуулах газар бол Монгол улсын ерөнхий сайдын мэдээлдэг шууд агентлаг нь, тохируулагч агентлаг нь. Тэгэхээр бид нар бол энийг бол ерөнхий сайдад асуудлыг тавих гэж байгаа. Ерөнхий сайдад яагаад асуудлыг тавих гэж байна гэхээр зарим нь бас улс төвжүүлж байгаа гэж магадгүй. Гэхдээ захиргааны хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль гэж байна л да. А энэ хуулинд нь төрийн аливаа байгууллагт гомдлолтой бол харьяалах дээд шатных нь албан тушаалтан буюу удирдлагад гомдол гаргах ёстой гэдэг. Энэ дотор Монгол улсын засгийн газрын тохируулагч болон хэрэгжүүлэгч агентлаг. За тэгэл маргалдаж болох субъектүүдэд нь Монгол улсын ерөнхий сайд засгийн газаргаа орцсон байгаа байхгүй. Тийм учраас биднэрт хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хуулийг зөрчсөн. А нэгдүгээрт бид нар бүгдээрээ ижлэхэн телевизүүд бүгдээрээ эфир цацж байгаа. А энийг ялгуурлан гадуурхаж зөвхөн агаарын дөлгөн ашигладаг телевизүүдээр мэдээллийг цацгах гэж байгаа энэ байдлаас болоод бид нар Монгол улсын ерөнхий сайд, Монгол улсын ерөнхийлөгч амун захиргааны хэрэгэн шүүхэд хандж байгаа маа. Яагаад бидрийг ингэж ялгуурлан гадуурхаж байгаа юм бэ? Яагаад хэвлэлийн эрх чөлөөнд хандж байгаа юм бэ? Халдж байгаа юм бэ те? А эн чинь бол зөвхөн бид нар сонгуулийн сурталчилгаа зацж, реклам зацх гэснийхээ төлөө энд цуглаагүй. Энэ бол бидрийн хэвлэлийн нийтлэх мэдээлэл түгээх эрх чөлөөнд халдж байгаа байхгүй юу? Харилцан холбооны газраас гаргасан шийдвэр нь зөвхөн хэвлэл мэдээллийн хэрэгслийн эрх чөлөөг боогоо зогсохгүй, ард иргэд улс орны талаарх мэдээллийг олон өнцгөөс хүлээн авах боломжийг нь хааж байгаа юм а. Тиймээс иргэд энэ асуудал ямар байр суурьтай байгааг сонссон юм а. Буруу л хэлгүүд юм мэдээж тэр чинь. Мэдээж ч гэдэг буруу л хэлгүү яг хөө тэр чинь хэвлэлийн эрх чөлөө гэдэг чинь яахын тулд эрх чөлөө гэдэг үлээ тэр чинь л байхгүй да тийм үсттэй. Тэр нь адилхан зүгээр хэвлэлийн эрх чөлөөр хуваалцвал аж телевизэд байж болно шүү. Нэгэ заавал нэг нь хагаад нэг нь хааж болохгүй зүгээр адихын твшил ихтэй байх болов уу гэж бодлоо. Тэр яг зэрэг хүмүүсийн өөр юм бодол байдаг байх хөтэй зүгээр. Хууль нь тэгэл гарсан юм чинь тэгэл чөлөөтэй юм шиг. Ер нь бол бүх төрлийн мэдээлэл бол чөлөөтэй байх хэрэгтэй шүү дээ тийм ээ. Ямар нэгэн одоо юмд боцсон одоо байгууллага ирэх хэрэгш. Тэр бол мэдээлэл бодит мэдээлэл болоор FM-аар одоо тэр бусад байгууллагын сав бүх хэрэгслэрээр ард иргэд зүгээр хурж явах хэрэгтэй. Тэрийг мэдээлэл тэр мэдээлэл үнэн зөв хүрснээр одоо хүмүүс бол наацхан шатны хаада мэдээллийг тий хүрээж авах боломжтой. Тэднээс нэг хитэн юугаар тийм хязгаарлагдж болохгүй шүү дээ. Гэхдээ ер нь бол тэгж хязгаарлаж болохгүй л байх л гэж би бодож байна шүү дээ. Эргээ өнөө үл. Ер нь бол чөлөөтэй л байх хэрэгтэй шүү дээ. Тий. Би чөлөөтэй юу л байх гэж бодож байна. Тус асуудлын хамрагдах үрээн өөрөө жижигхэн асуудал байж болох ч агуулга үзэл санаа хэвлийн эрх чөлөөнд халдаж байгаа нь том эрхийн ашиг зөрчиж байгаа юм а. Орон даяар зацдаг хитгэн телевизүүд сонгуулийн сурталчилгааг олон нийтэд хүргэн гэдэг нь иргэд мэдээллийг цөөн хитгэн үнцгээс хүлээж авах болно гэсэн үг юм а. Үүнээс гадна жижиг намууд бие даагчид шударга үнийн дуу хоолой болж байгаа иргэний хөдөлгөөнүүдийн улсын хурлын сонгуульд өрсөлдөхөр мөрийн хөтөлбөрөөр танилцуулах цаг боломжийг хааж байгаа юм а. Энэ нь иргэд сонгууль үнэн шударга явагдах хэсэг асуудал сөргөөр нөлөөж болох юм а.